Намын бичлэг хийж байгаа байхгүй. За. Сахнацноо. Алли би тэгэн хэ денго. Денго. Шинсүүн донгодого. Хан сори тарган тавтайо. Сахнацноо. Сахнацноо. Би баг 10 хэн хош ирч байгаа. 10 хош ирч айраг уусан. За. Бас гой гой юм утсан. За. Монгол бүх харсан шүү. Бүх харсан. Тий, аюу гой байсан. Мондгой. Аа, мондгой. Монгол хэлийг маш сайн суулсан байна. Одоо бид баялаа баялаа. Бид өрөөнийхөө парент явлаа. Тий, сайн. Оо за. Юу хийх вэ? Хамгийн сүүлд сайн. Йоо, юу вэ? Урд наслаж жоо данж агарэ. За за за. Яа яа янз. Удаана. Удаана. За. За за за. За. За буцаад ирэхэд бол шиг дайраад ирэхэд 70 шиг байх болно. За.